1992 оноос ар ширний салбарт үйл ажиллагаа явуулж буй Дархан Минж компани нь 2018 онд жилдээ 600 мянган ширхэг үхрийн шир болон бог малын арьсыг гүн боловсруулах хүчин чадалтай экспортын чиг баримжаатай үйлдвэр болон жилдээ 120 мянган хос хөдөл үйлдвэрлэх хүчин чадалтай Эйтэн брэндийн нэхий хутлын үйлдвэрийг байгуулан амжилттай ажиллаж байна. Одоогоор эдгээр үйлдвэрүүдэд 170 орчим ажлын байрыг бий болгон татвар шимтгэлээр дамжуулан улсын төсөвт 2.3 тэрбум төгрөгийг төвлөрүүлсэн бөгөөд байгаль орчинд ээлтэй сүлүүвийн дэвшил техник технологийн шийдэл бүхий экспортын чиг баримжаатай эдгээр үйлдвэрүүд нь дэлхийн зах зээлд Монгол арьс ширний салбарыг төлөөлж брэнд бүтээгдэхүүнээ экспортлох томоохон алхмыг хийгээд байна. Дархан Минж компани.